За бүхнийхээ амрыг айлтхан мэдчлээ. Өглөө бүхэн үтгэвч таны цэнхэр дэлгэцийн хойморт шууд хүрдэг кофе юу цай юу нэвтрүүлэг. Студийнхэн зочны хоймор за архи мөнттэй зочноо урьснаар үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн бидний урьсан зочин Сигрийн Монгол компани за захирал Сара брэндийг үүсгэн байгуулагч Саран Цэцэг хүрэлцэн ирсэн байна. Урилга хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. За Саран Цэцгийн хувьд маш завгүй ажилтгийг нь бол маш олон хэрэглэгч бүсгүйчүүд нь мэднэ. Нэлээ олон одоо пэйж хуудасаараа лайвуудыг хийдэг, гоо сайхны бүтээгдэхүүнээс сурталчлан хэрэглэгч түмэндээ таниулах, за мөн хэрэглэгчдийнхээ итгэл найдварыг төрүүлэх үед маш олон одоо ажлуудыг зохион байгуулж байна. Тэгээд энэ завгүй одоо ажлынхаа хажуугаар бидний урилгыг хүлээж аваад бүтээгдэхүүнийхээ бас дээжийг манай студид авчраад таниулах болсонд баяртайгаа илэрхийлье. За маш их баярлалаа. За манай нэвтрүүлэг уламжлалт асуулттай та кофе уух уу, цай уух уу гэсэн таныг хамтдаа кофегоор тайлээ. Таны хүсэлтийн дагуу тэгээ кофегоо уун гайлаа ярилцъя да. Гоо сайхны бүтээгдэхүүн гэдэг бол одоо маш одоо хариуцлагатай ажил. Энэ одоо үйл ажиллагааг эрхлэхэд энэ олон хүний одоо гоо сайхныг аварч гоё сайхан байхад тус нэмрээ оруулна гэдэг бол хэрэглэгчд ч гэсэн гоо сайхны бүтээгдэхүүнийг сонголт хийхдээ бас их хариуцлагатай хандах хэрэгтэй гэж боддгийн. Тэгээд Сигрийн Монгол компани талаар та танилцуулж эхлээч. Тэгээд яг Сара брэндийн гоо сайхны бөөний төв ажилдаг. За хаяг байршлаа хэлээд хоёлаа ярилцлага эхлүүлье. За баярлалаа. А ерөнхийдөө бол Батбинбээ Саран Цэцэг гэдэг Сигрийн Монгол компаниг үүсгэн байгуулад одоо 19 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээд үйл ажиллагаа явуулахдаа бид нар болохоор онлайн болон уламжлалт бизнесийг хослуулж явдаг. А гол төлөвлөгөө бүтээгдэхүүнөө сонгохдоо болохоор хятадын улсын үйлдвэрийн бүтээгдэхүүн болох одоо Гуанжууд үйлдвэр тагтдаг. Дээрээс нь Хонконг, Шанхай руу гардаг бүтээгдэхүүнүүдийг илүү сонгож авдаг. А дээрээс нь хамгийн гол юм болохоор бүтээгдэхүүн өөрөө шууд одоо хоолттой адилхан шууд хүний бие рүү шингэдэг учраас арьсанд шууд шингэдэг учраас хамгийн чанартай аль болох манай Монгол бүсгүйчүүдийн арьсанд тохирдог усан суйртай бүтээгдэхүүнүүдийг илүү сонгож авдаг юм. Тэгээд одоо манай дээр оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүнүүд болохоор хэвчлэн патентээр хэрэгтэй. Одоо олон улс руу гардаг бүтээгдэхүүн учраас чанарын хувьд бол үнэхээр эргэлзэхгүй байж болно. А тэгээд би өөрөө болохоор бүтээгдэхүүний чанар ариун цэврийн хяналт үндлэгийн мэрэгчлэлтэй учраас ерөөхдөө айл болох бүтээгдэхүүн ямар бүтээгдэхүүн одоо ямар орц орсон байвал илүү сайн бэ? Ямар бүтээгдэхүүнийг хэрэглэвэл илүү үр дүнтэй вэ гэдгийг бас жоохон тодорхой төвшөнд бол мэднэ. Тэгэхээр өөрөө судалсны төвшөнд бүтээгдэхүүнээ одоо яг сонголт хийж оруулж ирдэг байх нь байна. За 5 жилийн хугацаанд үйл ажиллагаагаа явуулчих чинь маш олон хэрэглэгчтэй болж амжсан уу? Байна. Манайх одоо 87,000 багчтай. Хөдөө орон нутгийн одоо бараг 100-аас салбартай болсон байна. Салбарууд салбар аймаг сумдууд байгаа юм. Аймаг сумдууд Улаанбаатар хотын одоо манайхаас бараа бүтээгдэхүүнийг маань хэрэглэгч нарт илүү ойртуулж өгч борлуулдаг гэрээт борлуулагч нар гэсэн. 87,000 одоо дагагчдын ихчлэн нь яг хэрэглэгч болж чадсан бол за хэрэглэгчтээсээ авдаг хамгийн их одоо хурмын үгс нь юу вэ? Ер нь нэг 2-3,000 хүн бол яг байнгын хэрэглэгч болж байнгын хэрэглэгч нь. Тэгээд ерөнхийдөө гоё шүү сара. Тэ бүтээгдэхүүн ерөөсөө чиний зөвлөсөн бүтээгдэхүүнийг хэрэглэхээр их таардаг гоё байдаг гэхэл айгүй дуртай байдаг. Тэгээд манайх ерөнхийдөө нөгөө яг брендийг нь илүү одоо сонгоод яг үйлдвэр нь үнэхээр баталгаатай мó олон жил явсан юм уу гэдгийг нь илүү хөдөлгөө сонгодог. Одоо манайх хатгаараа сая 11 сараас ахуулаад энэ Yozo-гийн шинэ брендийг оруулж ирж байгаа. Өмнө нь бол манайх угаасаа Сигрийн Монгол компани маань Сигрийн бүтээгдэхүүн оруулж ирдэг. Одоо тэр маань ч гэсэн байгаа. А тэгээ нэмээд нөгөө нэг нэмэлтээр гоё шинэ бүтээгдэхүүнүүд юу вэ гэдэг. Хүмүүс аягүйх нөгөө шинэхэн сонирх юмд их дуртай байдаг шүү дээ. Тэгэхээр илүү нөгөө нэг сонирхлыг нь татгахуднаас илүү чанарыг нь сайжруулахуднаас бас брендүүдийг илүү судалж одоо оруулж ирж байгаа гэсэн. Шинэ одоо бүтээгдэхүүнийг сонгож хэрэглэхэд маш их сониучрахж асуудаг шүү. Тэгээд за нэг найз маань авчлаа. Түүнд тохирсон бол ямар гоё. Арьсчин гэрэлтээд хаа юу хэрэгэлцээ ингээл ингээл би бинээсээ дамжуулаад сонголтыг хийхэд бас нөлөөлдөг. Тэгэхээр яг таптерийн урд энэ дэлгэж тавьсан бүтээгдэхүүнээ хойлоо яриа бай. Шинэ бүтээгдэхүүн гэлээ. За хуучин бүтээгдэхүүнүүдийг нь бол маш олон бүсгүйчүүд мэддэг, хэдийнэ мэддэг болчихсон учраас одоо та бидний одоо ярьж байгаа ярилцлагын доогуураас танай хаяг утасны дугаарууд гарч байгаа. Тэгэхэд тэндээс бас бүтээгдэхүүнүүдийн сонголтыг хийхэд магадгүй ямар ямар бүтээгдэхүүн байна, хичнээн төрлийн бүтээгдэхүүн байгаа гэдгийг асуух байх. Хойло урдах одоо дэлгэцэн шинэ бүтээгдэхүүнийг танилцуулъя. Тэгээ дээчлээд авчирсан байгаа. А хөвчлэн манай компани болохоор нөгөө маскн дээр илүү
одоо сонголттойгоор өргөн сонголттойгоор авчирдаг. А дээрэс нь цэвэрлэгээний бүтээгдэхүүн ер нь бол арьс ачлааны бүтээгдэхүүнүүд бол тэр жигтэй бүгд байгаа гэж хэлж болно. За одоо эдгээр бүтээгдэхүүнүүд бол 5 төрлийн одоо салфетик маскнууд ах жишээ тий. Яг эднэр маск тий. За энэ маскнууд болохоор одоо цайруулах маск байна, хөвшөлтийн эсрэг маск байна, чийгшүүлэх маск байна, чангалах маск байна, батганы эсрэг маск байна. Тэгэхээр тэндээ ингээд арьс олгонд нь тохирох зориулалтаараа байгаа гэсэн үг. А тэгээ хэрэглээ юг нь бол угаасаа пэйж хуцараа лайвар заагад өгчдөг учраас хүмүүс барыг мэдчихэе. За энэ ширхэг шинэ ирсэн шавар маскнууд тий, шавар маск арьсны одоо нөхцөлтийг агшаах, чангалах, чийгшүүлэх үйлчилгээ эдрийг. Хойло барайд тайлбарлаа явуучих уу? Барих уу? За тэгье. За тэгье. За одоо бол энэ шавар маск гэдэг нь ийм 3 төрлийн маск байна. За мууд маск гэдэг тий. Эднэр болохоор нөгөө нөхцөлт агшаах маскнууд гэж хэлж болно. А бас 15-аас 20 минут болгоод угааж авах заавшгүй зайлтна шаардлагатай. А жишээлхэд манайхан бас залхуу маск гэж ярьдаг. А энэ болохоор слип унтлагын маск гэсэн. Залхуураад нүрээ цэвэрлэхний дараа унтлагынхаа маскыг түрхэл унтах жишээ нэ. Унтчих оронд л нөгөө арьсны бүх асуудлуудыг чинь цэцлээд юм байна. Масктай унтах уу? Масктай унтах. Түрхдэг маск байгаа гэсэн. Түрхээд унтчих. За энэ бол их зүгээр юм байна шүү. Маск тавьад бид чинь бас жоохон залхуурдаг шүү дээ. Дараа нахаал уваан тий. Гих шаардлагууд таддаг чинь. За тэгэнгүүт энэ болохоор бас нэг онцгой бүтээгдэхүүнүүдийг би тодорхой танилцуулж. Зохны бүтээгдэхүүн байгаа. Хайлдаг коллагентэй маск гэсэн. Одоо нүдний энэ уутанцар, бараан хүрээ, өвчлээ хөөсэт байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг уу гэхээр энэ хүү бүтээгдэхүүнийг болохоор хослон хоёр үйлчлэгээр хэрэглэх юм. Коллагентэй маскээ тавингууд дээрээс нь салфетик маск байгаа юм. Аа энийгээ бүтээгдэхүүнээ дээрээс нь салфетик маскээ тавихад коллаген уусаад орчих чинь. Тэгэнгүүт нэг хэрэглээгээр арьсны одоо энэ уутанцар, бараан хүрээ, хөхрөлт, арьдлахын зэрэгцээ өвчлөгийг чангарч өгч байгаа. Бас шигшлэг айгаас аавна гэсэн. Тэгэхээр эмгтээчүүдийн хамгийн гол одоо зөвл бол зөөх гар хүзүүгөр болчиход байгаа шүү дээ тийм бас ингээ анхаарах зүйтэй байгаа даа гэсэн. За цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүдээр бид жоохон халтхан туршилт хийж үзүүлж болох уу? За болно. За жишээлхэд энэ хүү хор тайлагч гэж ярьдгийг. Гүний бохирдал арилгагч. Одоо манай Монгол улс ч өөрөө за тэр дундаа Улаанбаатар ч нэлээ утаатай, тоор шороо бохирдал маш их байна. Дээрээс нь бид нар чанартай чанаргүй гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг маш их хэрэглэж байна тийм. А тэрнээс болоод яд юм хэрэг арсанд гүний бохирдлууд маш их байдаг. За тэгвэл энэ хүү гүн цэвэрлэгч нь болохоор салааны үйлчлэгийг гэрийн нөхцөлд авах боломжтой. 7 нэгт 2-оос 3 удаа хэрэглэвэг. За жишээлхэд энэ одоо бүтээгдэхүүнийг одоо нүрийн арсан дээр түрхэж гоожуулахад ингэж хор бохирдлын тайлагдана гэсэн үг. Салаанд орнгоо за ийм хор болж байгаа юм уу? Тий. Ингэж бохирдлоон тайлж өгнө гэсэн үг байхгүй юу? Нүрсний тортог шиг л харагдаж шүү дээ. А бүр ингэж бэби дөнгөж төрсөн одоо ямар ч бохирдлгүй арсан дээр хэрэглэхэд бол энэ хагардаггүй гэсэн. Одоо жишээлхэд энэ дотор байгаа жижигэн жижигэн бөмбөрлөж болох уу? Тэгэж. Одоо наан чинь байгаа нэг бөмбөр бөмбөр цагаанууд байгаа шүү дээ. Энэ бохирдлттай зүйл дээр хөрөх юм бол хагарна. Бохирдлгүй зүйл дээр бол хагарахгүй. Хагарж ийнэ гэдэг нь энэ гүний одоо хорийг нь тайлж өгч байгаа буюу энэ хар саарл болоод байгаа зүйл чинь. Нөө байнгын ил байдаг хэсгүүд нүур, гар, тээ, ерөөсөө нүур. Ох. Тэнь хуваагаа их. Тингэж их бохирдол байна гэсэн үг үү? Тий, хорон тайлагдаж байгаа бай. Бохирдолтой зүйл дээр очиж энэ. Гүний бохирдол. Гүний бохирдол тий. За та тэгээ арчингуу та. Одоо нөгөө гартаа харцуу та гарч байна. Тийм байна. Мэдэгдэж байна. Мэдгэхгүй зөөрчлөө. Өөрчлөлт. Дээрэс нь маш гоё чиглэг байгаа. Одоо эн чинь ингээд цэвэрлэгээний бүтээгдэхүүн хэрнээсээ арьсыг бас давхар чийгшүүлээд одоо хөвгшөлтийн процессыг зогсоож өгөх үйлчлэгийг давхар үйлчлэгч гэдэг даваатай. Тэгээ манай бүсгүйчүүд бол мэднэ иймэрхүү нөгөө бүтээгдэхүүнүүд их дуртай. Их сонирхолтой бүтээгдэхүүнүүд авчирдаг. Шууд үр дүн мэдэгддэг гэсэн. Энэ болохоор тосон цэвэрлэгч гэдэг юм. За би энэ хоёр бүтээгдэхүүн дээр л туршилт үзүүлчихье. За энэ болохоор тосон цэвэрлэгч болохоор яа гэвэл гэхээр будаг бохирдлыг арилгана. За энэ болохоор за таас энэ дэс юм чинь. Авчих. Аа за. Одоо саяны хэсэг дээрээ төрөх үү? Хамаг. За саяны хэсэг бас цэвэрлэгдсэн байгаа шүү дээ. За жишээлхэд энэ ингээд тос шиг түрхэгдэж байгаа. Тийм ээ. За тос шиг түрхэгдээд за энэ ингээд өнөр мөнөр бол гоё ягаад. За ингээд шингэчлээ. За шингэчлээ. Тэгэнгүүтээ нэг 20 секунд. Гуужвал тийм үү? Давхар гуужина. Аа тийм ээ. За ингээд эхлэнгүүт бөмбөрч. Тийм ээ. Гуужж байгаа. Энийг авсан хүмүүс бүр үе энэ ямар гоё юм бэ л гэнэ. Ерөнхийдөө арьсны бүх төрлийн арьсанд таардаг. Тэгээ будаг бохирдлыг арддаг арьсанд
одоо цэвэрлэхээс гадна чиг тэжээлийг аюулгүй. Бүр санаа зовчлаа энэ салфетгийг ийм болго. Ингиж гуйж байгаа гэсэн. Угаасаа манай орчин ийм байгаа учраас бидний одоо би арьс хүсэн хүсээгөө бүгд бохирдталтай байгаа. Одоо арьс амьсгалж байгаа хүн болгоно л гэсэн. За ингэж цэвэрлэхний үр дүнгөө өгнө гэсэн үг байна. За хэдэн насны хүмүүс хэрэглэж болох вэ? Яг энэ бүтээгдэхүүн бол маш их таалагдж байна. Яагаад тэгэхээр бид өдөр тутамдаа бодлтыг хийж гэн. За агаар орчны бохирдлоос үүдэлтэй маш одоо өөрчлөлтүүдийг энэ арьсан дээрээ аваад ингээд улам л одоо нэмэг давхарлал ингээд яваад байна. Гэсэн хэдий ч одоо нөгөө хангалттай хэмжээнд бас цэвэрлэгээг өдөр болгон хийж чадахгүй байна. Ямар ч байсан цэвэрлэгээг бол хийж лээ. Гэхдээ яг ийм гүний одоо бохирдлыг арилгах магадгүй өдөр болгон нөгөө энэ салоны үйлчлэгийг салонд ороод аваад ах боломжгүй байл та. Тэгэхээр насны хязгаар бол ер нь гайгүй байдаг шүү дээ. Манайх одоо 10 одоо өсвөр насныхан зориулсан бүтээгдэхүүн нь тусдаа 14-өөс дээш насныхан бол одоо энийг бүгдийг нь хэрэглэж болно. Бүх төрлийн арьс бүх насныхан гэж баг хэлж байгаа байхгүй 14-өөс дээш насныхан хэрэглэж чинь гэсэн. Арьсны одоо төрөл бол хамаарах шаардлагагүй бүгд хэрэглэж болно. Тэгэхээр нүүрэн дээрх бохирдлыг ч гэсэн яг энэ Юусоо нүүрний бүтээгдэхүүнүүд шүү арьс арчилгаа гэдэг чинь зөвхөн нүүр хүзүү хоёр дээр хэрэгтэй. Туршилтыг би нөгөө бодтой байгаа учраас гар дээр хийчихлээ шүү. Тийм. Онцгой шаардлагатай үед бол гар дээр хийчихгүй. Хэрэглэгчдийн гаргадаг юу нэр арьс арчилгааны ямар алдаанууд байдаг вэ? За мэдээж бид одоо өөрт тохирсон бүтээгдэхүүнээ сонгохын тулд судалгаа хийж гэн. За тохирсон бүтээгдэхүүнээ авчлаа. Хэрэглэхдээ бас алдаа гаргаад ирдэг. Дараалалтаар нь хэрэглэхгүй ч байдаг юм уу? Заримдаа залхуурхаас болоод маск тавихгүй ч байдаг юм уу? Эхлээ. Арьс арчилгаан дээр манайхны нийтлэг гаргадаг алдаа. Нүр угаахаас эхэллээ. Нүрээ ерөөсөө зөв угааж чаддаггүй. Угаахдаа одоо техник бас байдаг. Энийг нөгөө бага насны сургуульд хүртэл заадаг учраас би тэр мэддэггүй. Аа тэгээд жишээлхэд одоо нэг гар дээр нөгөө гараа тавьж байгаа л ингээд тойрог хөдөлгөнөөр угаачдаг шүү дээ. Яарал ингээд. Тэгэхэд болохоор нүр ингээд нөгөө дали болох. Тэгээ одоо нэг тал нь одоо ингэж бүрэн хэлж байгаалаа гэхэд нэг тал нь өргөгдөөд нөгөө тал нь унжих жишээний байдаг. Тэгэхээр ядаж хоёр гар дээр хэрвээ усаар угааж байгаа бол хоёр гар дээр амглаад ороос нь дэшээ дотроос нь гадагшаа чиглэлт хоёр зэрэг ингэж одоо арьсыг өргөх маягаар угааж өгнө. За жишээлхэд цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд одоо нөгөө тоник ч гэдэг юм уу те сүн шингэнч гэдэг юм уу эсвэл хөөсн тосон гэж цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд маш олон байхгүй. А миний арьс тослог юм чинь би нэг л хэрэглэнэ гэж барьчдаг. Миний арьс хуурын амчи нэг л хэрэглэнэ гэж барьчдаг. Тэгэхээр хүн болгонд ер нь бол хөөсөн угаагч, одоо тосон цэвэрлэгч ч гэдэг юм уу, бүх төрлийн цэвэрлэгэнүүд байх ёстой байхгүй. Арьсны баланс байнгын өөрчлөгдөж идэг. Одоо хэрглэж байгаа зүйл, идэж ууж байгаа зүйлээс хамаарат арьсны одоо баланс хуурай арьстай байлаа гэж бодоход холимог болох боломжтой. Холимог арьс тослог болох боломжтой ч гэдэг юм. Ингээд өөрчлөгдөж, хувьсан өөрчлөгдөж. Айл 5 жилийн өмнө тодорхойлуулад миний арьс холимог айсан. Миний арьс холимог гэж хараад ирдэг байхгүй. Гэтэл бүр чигийн гүн дутагдалд орчихсон. Хуурай арьстай болсон ороод ирдэг хүмүүс. Тэгэхээр тэр болгон дэр яах вэ гэхээр арьсаа сайхан тодорхойлуулаад манай дэр бол арьс аншлахын үн төлбөргүй хийгддэг. Зөвлөгөөг нь өгчдөг. Учираас манай хэрэглэгч нар бас их дуртай байдаг. Тэгж бүтээгдэхүүн хамгаалаад амар тийм. Ирээд ерөөс арьсаа ажиллуулчаа явна гэсэн хүн. За энэ нэг авчиа л гэдэг юм шүү дээ. Тэгэхээр ерөөсөө яг дараа нь авсан хүмүүс ерөөсөө гомдол гаргадаг байсан. Гоё исэн шүү баярлалаа гэдэг байхгүй. Тэгэхээр ер нь бол нөгөө энэ гоё штэ гэж нөгөө сурталчилгаа харж бүтээгдэхүүн сонгох биш. Өөрийнхөө арьсанд яг тохирсон бүтээгдэхүүнийг гоё заалгаад аваад хэрэглээд үр дүнгээ үзүүлэх хамаагүй гоё гэсэн. За тэгээд ер нь бол за 30-аас дээш наснд бол эрчимтэй арьс бол унжих, сулрах, нүхчих, сэвтэх тий асуудлууд шүү дээ. Тэгэхээр энэ асуудлуудыг яах вэ гэхээр яг арьсандаа тохирсон гоё урамлын гаралтай, усан суртай бүтээгдэхүүнүүдээр одоо нөхөх хэрэгтэй. Арьсны чин доор одоо ингээд коллаген гэдэг уур байгаахгүй ингээд тулж идэг одоо ингээд ярих юм бол юм багна гэсэн үг. Барилгаар ярил тий. А тэгтэл энэ коллаген уур яа гэхээр 30-аас дээш наснд уграад боё одоо нураад ороод ирдэг ачаалгаа авахгүй болов. Одоо жишээлхэд ийм байсан одоо нөгөө тулгуурч нь коллаген авахгүй болохоор ингэ цөмөрчж байгаа ах суултгоо тийм суултгч чинь энэ тонхроо гарч байгаа энэ яаж юм гэхээр нөгөө өвчлийн үт чинь коллагений дутагдал борчж байгаа. Энийг нөгөө нэг коллаген шууд шахуулаад байгаа шүү дээ манайхан. Яг хөө тэр бол хүний сонголт. Гэхдээ аль болох өөрөөр нь сэргээх одоо нөхөн төлжүүлэх ургуулах ажлыг юу гэдгийг нэхэр усан суртай ургамлын гаралтай бүтээгдэхүүнүүд нөхөж өгдөг байхгүй сэргээж өгдөг. Байнгын тогтмол өглөө өрөөгөө арьс арчилгаагаа хийгээл маска хэрэглээл тохирсон сетэ хэрэглээд ахаар хүний арьс гоё болоо л гэдэг шүү дээ. Өнгөлөг болоо л гэдэг. А бид нар нэг залхуураал бүтээгдэхтэйгээ очиж унтаал за яах вэ гэж нэг хаяал ч юм уу те нэг алдаг ондаг цэвэрлээд байвал энэ дээр тэр арьс унжаад л байх гэсэн байхгүй. Тэгэхээр арчилгаа айгуу чухал арчилгаан дээрээ чанартай зөв бүтээгдэхүүнээ сонгож хэрэглэх тохирсон бүтээгдэхүүн те. Бүтээгдэхүүн сонголтын дээр л
алдаа гаргахгүй гэж боддгоос одоо би залхуурснаас болж магадгүй өдрө болгон арчлахгүйгээс болж хөвгшрэлт явагдаад байна гэдгийг бас төдийлөн анзаардгүй мэддэг хэрнээ мэдхгүй юм шиг яваад байдаг. Хүн хэлэхээр л өө нээрээ тийштэй гэж бас ойлгодог шүү. Бүтээгдэхүүн дэр ер нь гоё үрдүнг өөртөө ч гэсэн нэг яг эхний хэрэглэнээс ингээ үрдүн авч гарах хүн урмандаа гоё хэрэглээ авчдаг л да. Тэгэхээр яг нөгөө чанартай бүтээгдэхүүнүүд бол эхний хэрэглэнээс ядаж нөгөө өнгөн гоё ингээ гэрэлтсэн царай гэрэлтээд эрхлэхэд л вау гэж авчдаг штэ тий. Тэгэхээр тэр мэдрэмжүүдийг хаваа цаашаа илүү явах гэсэн. А айгуу гоё сурчлагатай хэрнээ аваад хэрэглэхэд үрдөнгөө бүтээгдэхүүн авлаа. Тэгэл онцгүй штэ. Тэгэхээр ер нь бол айл болох чанар айгуу чухал байна. А тэгээд яг тохирсон бүтээгдэхүүнээ сонгох айгуу чухал байна. А тэгээд дээрэс нь нэмж хэлэхэд манай бүтээгдэхүүнүүд ихэвчлэн нөгөө яг давуу эрхтэй дистрибьютор ирэхээр явдаг учраас одоо жишээлхэд Яоцгийн бүтээгдэхүүнүүд бол үйлдвэрийн хөтлөлтөд гэж хэлж болно. За өнөөдөр хэлэх гээд байгаа бас нэг мэдээлэл маань олон улсын эмэгтэйчүүдийн баяр. За энэ хүү баярыг бол одоо дэлхийн маш олон орнд өргөн дэлгэр тэмдэглэн за бүр нөгөө амралтын өдрүүд хүртэл болгоод ингээд тэмдэглэдэг болжээ. Бүсгүйчүүдээ, ээжүүдээ, эхнэрүүдээ, найз охиноо баярлуулах маш олон эрчүүд маань эрэл хайгуул ихтэй болчихсон. За энэ удаад юу вэх вэ? Магадгүй өнгөрсөн жил өгсөн бэлгээ давтахгүй хичээдэг. Тэгэхээр танай зүгээс бас Yosa брэндийг за магадгүй бусад төрлийн гоо сайхны бүтээгдэхүүнүүдээ санал болгоноо. Өнөөдөр яг энэ бүтээгдэхүүнүүдээ төлөөлөл болгоод авчирчихсан. За олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулад 50% хөнгөлтэй өнөр худалдаалахаас гадна бас суглаатай урамшууллыг зарлсан байгаа гэсэн мэдээллийг хүргэжсэн. Тэр болохоор энэ ямар бүтээгдэхүүн дээр онцлоод нэг бүтээгдэхүүн сетэн дээр ягаад энэ бүтээгдэхүүнийг сонгосон гэхээр манай Монгол бүсгүйчүүдийн одоо арьсны асуудал дийлэнх нь хөвшрэлт байна. Нүхчлэлт. Тэгээд нөгөө хурчлээ, нөгөө сэвх, тэгээд нөгөө хураашилт гэсэн. Энэ дөрвөн асуудал зэрэг одоо үр дүнгүүт бүтээгдэхүүн байгаа. За дээрийг би одоо танилцуулъя. Энэ болохоор одоо Монголд орж ирээд бол удаагүй. Гэхдээ энэ бүтээгдэхүүн маань яаж байгаа гэхээр Япон технологиор гуанжууд үйлдвэрлэгдээд үндсэн орц найрлаганд орж байгаа бүтээгдэхүүн Солонгос, Япон, Израиль, Герман гэсэн газруудаас бүтээгдэхүүн орц найрлагууд нь ирж гуанжууд ирж одоо үйлдвэрлэгдэж байгаа. Одоо патент эрэхтэй бүтээгдэхүүн баггүй юу? За тэгээ энэ хүү одоо яг үндсэн бүтээгдэхүүний орц найрлага нь юу юм гэхээр бугын эвэр уулын хүн орох одооны орц найрлага хосоор орцноор илүү одоо нэг давуу талтай. За тэгээд дөрвөн төрлийн бүтээгдэхүүнээс ингэж бүрдэж сэт болж явж байгаа бүтээгдэхүүн. Одоо жишээлхэд энэ яах юм гэхээр тоник бол арсыг одоо чигшүүл хөлчлөг. Одоо тоникт нь дотроо бол хоёр төрөл байгаа ш. Цэвэрлэгээний тоник гэж байна. А түрхтэг тоник гэж байдаг тийм. А тэгвэл энэ хүү одоо улаан онцгой одоо улаан комны маань юу нь болохороо тоник нь түрхтэг. Одоо нүхчлэлтийг агшаах, нөгөө чангалах буюу чигшүүл хөлчлөгнүүдийг давхар өгчдөг юм. За тэгэнгүүт энэ тоникын дээрээ одоо ласьяно хэрэглэн ласьян арсны балансыг нь тэнцвэржүүлж өгнө. Айгүй гоо тижээлэлэг байгаа. Бас давхар усан суйртай. За энэ дээрээ өдөр шөнийн тос гэж байгаа. Өдөр шинэ тос. Одоо энэ бүтээгдэхүүнүүч бүгд энэ нөгөө саяны бугын өөр уулын хүн ороход энэ орц найрлагтай гэдгээрээ бүр онцгой хэзээш одоо баг нэг одоо нүүрний арьс арчилгааны бүтээгдэхүүнд энэ хоёр орц найрлага зэрэг орсон төөх баг байдаггүй. А тэгвэл энэ хоёр орц хоёулаа одоо хэттэй бол бүр ангаах бүр дээд юм шүү дээ. Хүн ороход очив. Тэг юм чтгэ гэдгээр явдаг. За тэгээ энэ дээр нь болохоор одоо энэ гур бол үндсэн одоо нүүрний арьс арчилгааны багц байна. Энэ дээр нэмэх нь яаж байгаа юм гэхээр улаан мөгний орц найрлагтай. За энэ дээр би бас нэг жоохон юу үзүүлээ. Тос байгаа. Тэжээлийн тос гэж хэл болно. Бас баг зэргийн BB кремний орц найрлагыг өөр төр агуулсан. За энэ болохоор за энэ хүмүүс энийг онгоцоод өгөөч. Тийм нэг хүмүүс. За баярлалаа. Тэгэнгүүт энэ бүтээгдэхүүн яаж байгаа юм гэхээр харахад одоо таа ч гэсэн нэг ингэ хэрэглээд үзчих болно. Дотроо энэ тосон одоо гэлэн дүүр харагдаад байна тийм ээ. Өөр. За тэгэнгүүт энийг ингээд аваад хэрэглэхээр энэ өөрөө арьсны өнгийг нэг тооноор цайруулад за згийн нөгөө төрөө нөгөө туршилт хийсэн юм дээрээ явчлаа шүү. Ингээд тосон хэлбэртэй ингээд тарахаараа зааж байгаа. За ингээд сайхан жигтгэн тараад маш гоё ингээд усан суйртай очирсан ингээд гуулгаад байгаа. Арьсыг нэг тооноор цайруулах үйлчлэгээтэй. Нарны хамгаалалтаас давхар орж өгсөн. Арьсыг жигдрүүлж өгнө гэсэн хөвшрэлтийн одоо ирчим улаан мөг гэдэг чинь өөрөө хүүтний үйлрэлд одоо бүр хүүтэн цастай хадны завсар 3 жил өөхгүйгээр амьдарч чадах чадвартай тийм мөг юм байна. Энд орсон орц найрлага нь. Тэгэнгүүт тэр яаж аа гэхээр арьсыг ирчимтэй залуужуулах жигтэй жилэг өгөх
Сайн. Мөөг гэдэг маань өөрөө бас тэг үйлчлэгээний хувьд ямар хэлээ. Үйлчлэгээний. Одоо манайхан ч улаан мөг гэж байгаа. Энэ хоёр дээр ингэж ялгаа. Арсыг нэг тоондор ингэж цайруулж өгдөг гэсэн үг байхгүй. Тэгэхээр давхар энэ яг хөвгшрэлтэй хувьд зэрэг үйлчлэгээг үзүүлэн арсны өнгийг жигдэлж өгнө гэсэн. Манай бүсгүүчүүд ч нөгөө нэг одоо хит их будхаа болчихсон шүү дээ. Энэ бол гой айгуу гой ориг гэж ярьдаг тийм тэр төрхийг гэсэн гэдэг учраас энийг бас хэрэглээд гой өгөө жигдхэн дараа явчих бас боломжтой болсон гэсэн. Сарчилгаагаа сайн хийгээл төлөвлөн бас бодохгүй хэцээгээд байгаа шүү дээ тий. За тэгээд энэ хүү ингээд дөрвөн одоо сет бүтээгдэхүүн маань одоо яг зөвхөн Мартин урамшуул болгоод дээрэс нь шинэ бүтээгдэхүүний нээлт одоо Монголд орж ирсэн гэдэг. Олон улсад бол энэ ч худалдаалагдаад удажчихсан. Нилээ нэр хүндтэй бүтээгдэхүүн байгаа. А яг ингээд олон улсад худалдаалагддаг үнэн хөтөл нилээ өндөр үнэтэй байдаг. А манай дээр яг хуу хөрхи манай Монгол гэ та нар маань сайн хэрэглээрэ гэдэг ер нь бол дав хэрэгтэйгээ бид нар хэм дүнээр нь оруулж ирч чадсан гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо үнцэн үн нь бол Монгол худалдаалагдах үнцэн нь 240 мянга. А тэгээд Мартин амны урамшуулал болгоо бид нар 120 мянга болж өндөрхан. Дөрвөө тань нэлээ 50% хэмжиж байгаа штэ. Тийм 120 мянга. Дээрэс нь худалдаа авалтаа 120 мянгаар хийхэд нэг суглааны эрэхтэй болж байгаа. За тэгээд нэг суглааны эрэхтэй болон гот яах юм гэхээр супер нэг азтан аква машин хожин 100 азтан 100 мянган төгрөнд манай одоо энэ язгийн бараа бүтээгтүүнээс дуртайгаан сонгоод авах боломжтой ирэх юм бичиг. Гой боломжийг олгож байгаа. 101 азтан тодорхойлж байгаа. 100 бүсгүйг баярлуулж амжих нь 100 дотроо нэг бүсгүйг бүр одоо супер азтан болж тодорхох нэ. Гайхалтай сайхан урамшууллыг бүсгүйчүүдтэй олгож байна. За бүсгүйчүүд гэлтгүй одоо бүсгүйчүүдтэй бэлэг авж байгаа залуучууд маань өөрсдөө оролцох боломжтой байна. Тийм тийм тийм. Эх нэртэй найз ихэнд кома ээжтэй кома авч гүйж бэлгэллээ. Өөртөө тэр супер азтангийн суглаанд оролцох боломжтой. Эсвэл суглаагач гэсэн өгөх боломжтой байх нь шүү. Бугын эврийн талаар одоо үйлчлэгээний талаар тодруулмаар санагдлаа. Орц найрлаганда бугын эвэр хүн орхоодоо одоо хамтдаа орсон давуу талаа гэж та сая ярьлаа шүү. Тэгэхээр бугын эвэр гэдэг маань өөрөө ямар одоо үйлчлэгээтэй байдгийн хүний арьсанд. За дээрэс нь та мэдээж одоо яг энэ чиглэлийн мэрэгжлийн хүн учраас бүсгүйчүүдтэй эдгээр бүтээгдэхүүнүүдийг сонголт болгож авчрахта юунд дэр анхаардаг бай. За буугийн эвэр гэдэг их онцгой арилга болоход за буг өөрөө маш гоё гоо үзэсгэлэнтэй. Бугнаас одоо буугийн эвэр болон бугны одоо биеийн одоо бүх одоо одоо юу гэдгийг нөгөө бугнаас хаягдах зүйл байдаггүй юм лээ. Ер нь бол а тэгээ буугийн эвэр болохоор өөрөө 3-6 сард нөхөн төлчдөг. Ундаг, шинээр ургадаг. Тэгээд яг уу гэхээр энэ хүний арьсны одоо эдисийн төвшөнд очиж үйлчлээд бүр нөгөө нөхөн төлжүүлэх өөрөөр нь ургуулах гэж ярьсан шүү дээ. Тэр зүйлийг одоо арьсны эрчимтэйгээр өгдөг болохоор эрчимтэй залуужуулах үйлчлэгийг үзүүлээд байгаа байхгүй. За тэгээ хүн орходоо бол ерөөсөө им эмчилгээний зөрүүлтэй бол манай аяггүй санагддаг шүү дээ. Тэгэхээр ангаах гэдэг утгаараа одоо арьсыг эрүүл байлгах. Хэдтийн ангаах ухааны одоо голлох байр суурь эзэлдэг бүтээгдэхүүний нэг шүү дээ тий. Тэгэхээр энэ онцгой орц найрлагууд орцсон болохоор давуу байгаа тахгүй. Тэгээ энэнд бол их олзуурхаж байгаа юм. А бүтээгдэхүүнийг сонгохдоо бол би хамгийн түрүүлээд өөр дээрээ туршилт хийдэг. Өөр дээрээ тушаад хэрэглээд хэдүүдэр хэрэглээд тэ үрдөнгөө харж иж за энэ бүтээгдэхүүнийг би хүмүүс санал болгож болох юм байна гэж үзэж бүтээгдэхүүнээ сонгодог. Тэрнээс одоо гой ганга хайрцагт нь ч гэдэг юм гой ганга үгэнд нь итгэж авдаггүй. А тэгээд тусаа одоо нөгөө шинжилгээний бичгнүүд гарал үүсэлний юу юм те яг хаана үйлдвэрлэгдээд байгаа ямар ямар орсон найрлага орсон гэдэг эдрээ эргээд эн чинь нөгөө нэг буух хэзэн би өөрөө штэ би энэ гоё штэ гэж зарчдаг а эргүүлээд нөгөөх нь үрдүн гарахгүй асуудал гарах юм бол эргээд би өөрөө асуудал дурнах учраас айлуулах чанар гэдэг зүйлийг л айгүйх яриад байгаа штэ те чанартай бүтээгдэхүүнийг яг баталгаатай газраас авах л хамгийн чухал гэж бодож сонгож байна. Аль бүтээгдэхүүнийг сонголт хийгээд авчирж борлуулахдаа чанар баталгааг бүх хүн эрхэмлдэг байх тийм. Гэсэн хэдий ч маш олон одоо гоо сайхны бүтээгдэхүүн донд бид нэр сонголт хийх эргэлзээ төөрөгдөлд ордог л доо. Би танд ихтгэл үнэмшил төрж байгаа нь яг энэ төрлийн мэрэгжлийн хүн. За мэрэгжлийн хүн тайлбарланаа. За бүтээгдэхүүнүүдийнхээ орц найрлагыг өөрөө хараад ойлгоод энэ энтэй одоо байвал илүү хүний арьсанд үр дүнгээ үзүүлнэ гэдгийг мэддэг хүний үүднээс тайлбарлаж өгөхөөр тухайн одоо хүмүүст маань ихтгэл үнэмшил илүү төрн. Хоёрдугаарт үнэн бодиттой мэдээллийг өгч чадна. Тэгээд дээрэс нь өөрөө хэрэгжилж байгаа учраас найдвартай сонголтыг хийхэд одоо бүсгүйчүүдэд маань эргэлзэх зүйл байхгүй юм уу? Тий, ерөнхийдөө би бүр ингэж бас яадیں۔ Лайвара нөгөө хүмүүс ч бас гоё штэ гэдэг ингээд нэг
дарцсан суух нэг ондоо штэ тий. Энийг бүр ингээд туршаад би бүр өөрөө ингээд айгу туршилт болдгоо штэ. Шууд хүмүүстэй харууллаа, бөмбөрөөл гуйжаад миний тэр царайлаг байна уу, царим отой нь одоо хамаагүй. Ягаад гэвэл нэг хүнд ч гэсэн дэ зөв юмыг нэг ингээд хэрэглүүлчих юмсан, зөв хэрэглүүлчих юмсан гэдэг юмыг бас айгу их барьдгий. Тий, тэгэр их гоё. За лайв хийгээд одоо бүсгүйчүүдтэй гоо сайхны бүтээгдэхүүнээ тайлбарлах за яг энэ камерын өмнө суугаа тайлбарлах хоёрын ялгаа юу вэ? Байна. Лайв өмнө болохоор яг нөгөө хэрэглэгч нар маань яг ингээд өөрөө одоо бид нар шин 19 оноос хойш би лайвлаа л да. Тэгээд баг таньдаг юм шиг болсон. Уулзаагүй хэрнээсээ таньдаг юм шиг болсон. Сайн уу гэж ороод. Сайн уу өөрхнөл гэдээ ороод ирнэ манайхан чи мундаг шүү гоё шүү гэдээ. Тэгэхэр чи нөгөө яг ингээд нэг ихчтэйгээ чим шиг найстайгаа чим шиг те бүр их дотныхоо хүмүүстэй уулзч байгаа юм шиг тийм эдэг байхгүй. Энд бол жоохон бие бэр гадлаа. Гэтэл болох сул байх юм байхыг хүсэж байна. Ер нь дийлэнх хэрэглэгчт нь орон нутг руу байна уу одоо нөгөө нэг лайв үзэх боломжтой. Магадгүй бид нар ч Улаанбаатар хотод байгаа хэрнээ одоо танаа энэ хаяг бол ингээд сонссон чинь хажуухан байна л да. Гэтэл орж үзэж амжаагүй л явж байна. Нөгөө энэ төвжрэл, бүгдрэл, завгүй ажил гээл. Хөвчлэн манай борлуулагч нар хөдөө орон нутаг. Тий, дандаа нөгөө аймаг суманд байгаа. Бүр малчин хүмүүс хэрэглэгч нар бол орон нутагт чинь төвжрэл байхгүй. Стресс багтай гоё штеп. Орон нутгийнхан бол уулын яраа дээр ээ мөнгө шилжүүлчихөө гэж ороод ирсэн шүү дээ хэрэглэгч нар бол тийм. Ерөнхийдөө одоо нэг интернет цахим хөгжсөн болохоор ханаас л ханаас энэ бас ганцхан Монголд гэхгүй манайхаас одоо Японоос хүмүүс авдаг, Солонгосоос авдаг тийм. Орос руу гарч байгаа гэдэг. Ер нь бол бас олон улс руу бас чиглэлд хэлцсэн байгаа. Бид нар одоо нэг Сара брэндийн үүсгэн байгуулагч гэж ярьлаа шүү дээ. Тэр болохоор бид нар ингээд гоё танигдсан бүтээгдэхүүнийг брэнд бүтээгдэхүүнийг оруулж ирээд бас монголчуудад хэрэглүүлж байгаа. Гэхдээ одоо мөн өөрийн нэрийн брендийг бас эхнээсээ гаргаад эхэлсэн байгаа юм. Аа тэгэнгөөтэй тэрийг ер нь олон улс руу гаргах, Монголдо бас гаргах гэсэн зорилго бол дараа дараагийн шатны зорилгоуд бас хэрэгжээд эхэлчихсэн яваа. Тий. Тэгээд томоодохгүй дараа нь ирсэн шүү гэдэл бас ярих бах. Гоо сайхны одоо бүтээгдэхүүнээр дагнан үйл ажиллагаа эрхлэх юм ер нь давуу тал нь юу байдаг вэ? Бүсгүйчүүдэд ер нь яг танай одоо компани зүгээс юу амлаж чадах вэ? Аа одоо тэгэхээр зөвхөн гоо сайхнаар дагнуул гэсэн үг тийм. Таны хувьд бол одоо энэ мэрэгчлийг нь эзэмшчих гэсэн нөгөө усыг нь уул, ёсыг нь дагнаа гэж тэгдэг шүү дээ. Тэгээд өөрөө одоо хин нэгний байгуулсан салонд ч юм уу том ингээд үйл ажиллагааны эхэлчихсэн газар ажиллаж явсангүй өөрөө компани байгуулад өөрийн брэндээ бий болгоод яг өөрийнхөө хэрэглэгчдийг татаад тийм өөрөө яг оруулж ирдэг бүтээгдэхүүнүүдээ сонголт хийгээд авчирдаг болчихсон байх шүү дээ. Ер нь бол нөгөө за энэ одоо яг бизнесийг эхлүүлээд тэ гоо сайхны салбарыг ингээд барьж авах ажил бол бараг л тэртээ 2010 оноос эхэлдэй л дээ. Ер нь бол сургуулаа төгсөөл мэрэгчлэрээ бараг ажиллаагүй шаху явцیں۔ Ер нь бол дандаа гоо сайхны сонирхол энэ тентхийн салаа молоо тэгээ борлуулалт бараг бүтээгдэхүүн ингээд туршиж үзэж явж сургалт мургалт гэж явсаар байгаад ер нь хөгцсөөр бол 19 оноосоо шиг за өөрийн л брендийг барих хэрэгтэй байна. Өөрийн гэсэн бизнестэй л болох хэрэгтэй байна. Хүний дород одоо очиж ажиллаа нэг цагт баригдаал тийм нэг цалин баригдаал явахас тийм байна гэж харсан нэг талдаа. А нөгөө талдаа болохоор одоо яг манайтай хамтарч байгаа манай борлуулагч нарыг ингээд харж байгаа юм да. Тэгэхээр тэд нар ч гэсэндээ яг ингээд одоо манайхан гэхлүүлэхдээ ямар ч гоо сайхны туршлагагүйгээс эхэлсэн хүмүүс байдаг. Бас зарим нь а зарим нь бол бүр лангуутай, павлонтай а бас гоо сайхан чич гэдэг юм ингээд янз бүрийн хүмүүс байгаа. Тэгээд тэр болгонд яаж байгаа юм гэхээр нөгөө бүх одоо энэ бүтээгдэхүүний хэрэглээ, зааварчилгаа гэнгээ ингээд зааад өчтдөг. Одоо бүх юм ингээд бэлэн ингээд нөгөө заман засагдсан байгаа болохоор тэд нар хамтарч ажиллахад аюул тааламжтай. Тэнгүүт өөрөө тайлбарлаж чадахгүй бол бидний хийсэн бичлэгч гэдэг юм уу нөгөө нэвтрүүлгийг хүмүүсээр оруулж үзчихээр ингээд явчдаг учраас илүү нөгөө амар байгаад байгаа. А дээрэс нь хувцсч гэдэг юм уу те бас төрөл бүрийн ажил хийж үтсэн. А багасаа л одоо нөгөө бүр багийн л 8 ч юм байсан юм шиг нэг тийм байдаг шүү дээ. Ер нь бол нэгдүгээр ингээд багтаа л гашааны хаалгыг онгойлгочихвол мах аваарай эсвэл аваарай гэж хашигддаг эсвэл охин тэгэл дараа нь ээж аа маань нөгөө дэлгүүр арай 6 нэр 8 нэр гэх шинийг тий дэлгүүрийг бизнес хийжсэн тэгэл урагшаа ээжигээ дагаад хүүхдээ ууц авчраал нарантуул зах дээрч зарж үзээд л тэгээд ерөнхийдөө энэ болгоноос яасан гэхээр ер нь л миний анхны ингээд тавигдсан зам суур ерөнхийдөө жоохон худалдаа наймаатай намны чиглэл байсан байна. Байсан байна. А тэгэнгүүт нөгөө мэрэгжил маань болохоор бас илүү нөгөө нэг одоо бүтээгдэхүүний чанар ариун цэвэр хяналтч гэдэг юм уу те. Ийм шинжээч талдаа тэр төсчихсэн учраас бас тэр илүү төхөн байсан. А дээрэс нь гоо сайхан гэдэг зүйл бол хүн болгоны өглөөсөө л нүрэ угадаг амаа угадаг зүйл аахгүй. Тэгэхээр тэр болгон илүү ойрхон
байсан учраас ер нь бол яг энэ бизнесийг дагнаж авч явж байгаа. За тэгээд илүү төлөхөө нөгөө олон хүмүүст хүргэх үүднээс манайх бас нөгөө бөөний төв гэдгээрээ бас явж байгаа давхар. Жижиглэнгийн бөөний гэсэн хоёр хэсгээр аль аль нь байх боломжтой. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр давхар бизнес эрхлэгчид маань болон бизнес эрхлэхийг хүсэж байгаа. Тэгээ гоо сайхны салбарыг зорж байгаа хүмүүст бол манайх бүх үд хаалга нээлттэй, бүх боломж нээлттэй гэсэн үг. Жишээлхэд манай одоо бараа бүтээгдэхүүнийг би танахаас бараа бөөндөө зарж үзмээр ээ гэж холбогдож байгаа хгүй. Тэгэнгүүт гэхдээ надад тийм их мөнгө байхгүй, лангуу байхгүй гэж хэлдэг. Тэгээд сая төгрөгөөр манахаас бараагаа бөөндөж аваад нэг орон нутгийнхандаа тарааж зараад одоо бүр том манахаас ч том дэлгүүртэй олцсон борлуулагч нар зөндөө биш үү? Тэгээд борлуулагч нартаа хүртэл манах нөгөө машины уралтаа одоо шагнал дээрээс нь аялалч гэдэг юм хөтөлбөрүүдийг бас зарлаж өгдөг юм. Ямар мундаг. Тийм тэгээд одоо ерөнхийдөө 19 оноос хойш манайх дөрөв хүнд машин бэлгэсэн байгаа. Залуу гэр бүлтэй дэмжиж нэг хост машин бэлгэсэн. Одоо урчнан 3 хүнд борлуулалттай сайн хийсэн гэдээ 3 машин бэлгэсэн. Гэх чинь одоо жижигэн жижигэн юм амжилтууд л манайханд байгаа. Тэгээ тэр болгон чинь миний биш. Манай одоо борлуулагч нарын өөрсдийнх нь хичээл зүтгэл. Баггүй тэгээ тэрнийхээ очиг ингээд яг үнэлүүлээд явж байгаа учраас би одоо энэ жилдээ ч гэсэн 24 он одоо лууж ил гарчих таа тэгээ энэ жил ч гэсэн дээ маш олон хүмүүст бас ганцхан би өөрөө бид одоо би гэхээс илүүтэй бид гэдэг зарчмыг бариад тий аль болох олон хүмүүст энэ бүтээгтүүнүүдээ гоё хэрэглүүлээд арсыг нь гоё болгох давхар бортлуулж байгаа хүмүүс ч гэсэн дээ давхар ядаж нэмэлт орлого өсгөөд авах гэсэн боломжууд дээр нь илүү төшөж зорч ажиллаж байгаа. Тэгээд манай одоо энэ бүтээгтүүнүүдийг нэгдүүлж байгаа манай үйлдвэр компани гэсэн дээр маш их дэмжлэгтэй байгаа. Тэгэхээр бол логийн хүчийг үзүүлнэ. Үзүүлнэ. Зэрсэн байна. Баярлалаа. Ийм сайхан эрч хүчтэй одоо итвэхтэй ажиллаж үйл ажиллагаагаа явуулж байгаа Саратаа энэ өглөө ярилцахад баяртай байлаа. Тэгээд нэвтрүүлгийн хугацаа дуусгасныг найруулагч сануулж байна. Нэвтрүүлгийн төгсгөлд брендийнхаа талаар танилцуулчихсан юм чи одоо 3-р сарын 8-нд олон улсын эмэгтэйчүүдийн баярт зориулаад гаргасан хямдрал урамшуулал бүтээгдэхүүнийхээ талаар дурдж өгөөд хоёлаа ярилцлага өндөрлүүлээ. Хямдрал ер нь 3 сарын 8-ныг дуустал уу? Тий, 3 сарын 8-ныг дуустал одоо онцгой улаан ком гэдэг юм байна. Онцгой улаан ком нь дээр тий 50% хямдрал буюу одоо 240,000-аас 120,000 төгрөгөөр авах боломжтой. За тэгээд машиныхаа суглаанд оролцох боломжтой. Ако машиныг одоо хажаарай гэж л одоо би бол хүмүүстэй 120,000 төгрөгөөр 50% хөнгөлөлттэй урамшууллалтай энэ сайхан бүтээгдэхүүнийг аваад дээрэс нь машин хожох дээрэс нь ахаад 100 бүсгүй 100,000 төгрөгийн одоо бүтээгдэхүүн сонгох хэрэг. Нийтээ бол манайхаас шагналын санаа 30 сая төгрөг төсөлдсөн байгаа. Тэрийг зөвхөн хэрэглээд аваарай, хожоорой. Тэгтээ ганцхан энэ бүтээгдэхүүнийг зөвхөн зархахын тулд бид нарын промошн хийгээгүй. Энэ бүтээгдэхүүнийг таниулахын тулд авсан хүмүүсийн одоо жишээлхэд энэ бүтээгдэхүүнийг авч хэрэгэлсэн 2,000-3,000 хүний арьс гоёлоод ирэхэд яах вэ? Цаашдаа яах вэ? Тэр юмнийг харж байгаа учраас бид нар аль болох нөгөө хэрэглэгч нараа баярлуулах, хэрэглэгч нартай ашигтай байх гэдэг зарчмыг барьсан байгаа шүү. Тийм болохоор энэ одоо 120,000 төгрөний бүтээгдэхүүн ямар л үр дүн өгөөж байгаа ч гэж битгий хараарай. Энэ бол олон улстай нэгэн өндөр үнд үнэтэй худалдаалагддаг. Энэ дээр одоо жишээлгээд энэ хайрцагны гадна тал олон улсад худалдаалагддаг үн нь байгаа. Энийг нийлүүлээд үзэхэд бараг 900,000 болдгийн. Тэгэхээр энэ болохоор нөгөө олон улс руу гардаг, Европын төвшөнд гардаг гэдэг утгаараа нэгэн өндөр үнээр худалдаалагддаг бүтээгдэхүүн шүү. Тэгээд манай дээр үйлдвэрийн үнээр ирсэн байна. Тэгээд азаа үз дээрээс нь заавалчгүй авч арьсаагаа жаргаагаарай. За баярлалаа. Хийж бүтээж байгаа ажил үйлсэд нь өндөр амжилтыг хүсье. Олон мянган бүсгүйчүүдийн арьс одоо гоо сайхныг аварч туслах ажилд хувь нэмрээ оруулж байгаа таны одоо цаашдын зам мөр дардан байгээ. Баярлалаа. За баярлалаа. Кофе юу цай юу нэвтрүүлгийн шинэхэн дугаартай хамт ирсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Энэ удаагийн зочноор Сигрин Монгол компани захирал, за Сара брендийг үүсгэн байгуулагч Саран Цэцэг хүрэлцээрж оролцлоо. Үзэгч та бүхэнд дэлгэрэнгүй мэдээллийг өглөө. Магадгүй илүү дэлгэрүүлж асуухыг хүссэн зүйлээ та бүхэн дэлгэцэн дагавар гарч байгаа утаснууд руу за хаяг байршлаар холбогдоод асуух боломжтой гэдгийг дахин хэлье. Ингээм хамтдаа ирсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.